намайг Г.Жавхлан-Очир гэдэг. Тэгээд би Ohio State University-г 2016 онд төгссөн. Тэгээд төгснөхийн дараа энэ Santa Cruz Dovetail Genomics гэдэг компанид ажиллаж байгаа. Тэгээд би анх миний мэргэжил computer science энэ programmist software developer чиглэлээр ажилладаг. Тэгээд манай компани болохоор biotechnology компани. Тэгээд би Bioinformatics software development хийдэг. Би сургуулийн computer science and engineering. Тэгээд minor гэдэг нь minor math. Жижигхэн математик чиглэлээр мэргэжих гэж үзсэн юм да. Миний computer science-ийн degree болохоор юутай machine learning and AI химэл оюухантай илүү гүнзгийж үзсэн гэх юм да. Тэн чиглэлээр төгссөн. Би Монголд 11-ийг төгссөн. Тэгээд энд анх 2011 онд Америкт ирсэн. Анх ирэхдээ би нэг тийм SUNY platform гэдэг liberal art college-д ирж ирсэн. Тэгээд тэнд нэг жил сурчаад тэгээд Ohio State руу шилжээд тэр чинь 2012 онд юм байна. Тэгээд 2016 онд төгсөөл та ингээд явж байна да. Анх ийшээ ирэхэд чинь Тэмүүгээ анх MIT-д орчоо тэгээд надад би Америк явж байгаа энэ гэжлээд тэгээ би Тэмүүгээс анх нэг мэдээлэл аваад яаж ийшээ дүү ямар шалгалт TOEFL ACT интервью хүүгээд тэгээд тэр үед чинь би бас нэг most бас сурдаг байж байгаа тэгээд болоод чөлөө аваад тэгээд шууд ACT TOEFL интерт бэлдээд тэгээд ийшээ ирж ирсэн. За бас нэг 6 сар болсон юм болоо. 9-9 сар болсон баг. Тэгээд би яг 100 нь Тэмүүгээс явж байгаа гэдэг мэдээлэл явахаас өмнө Тэмүүгээс мэдээлэл аваад тэгээд тэр саяхан 9 сараас хийхэлж бэлдээл тийм Тэмүүгээ нэг 6-аас 9 сар юм шиг байна. Анх тэг чинь юу яг ийшээ нэг SAT TOEFL-тэй өгч ирдэг хүүхд амар Harvard юм шиг байгаамаа. Тэгээд анх тэр Harvard-ийн бэлгүүн гэдэг нэг залуу байдаг гэсэн чинь тэрнээс мэдээлэл аваад тэгээд бэлдэж байгаа. Тэгээд би Тэмүүгээс мэдээлэл аваад тэгээд ингээл баахан ингээд дамжиж явсараад тэгээд ирсэн да. Би анх нөгөө Ohio State шилжиж ирчээд тэгээд хамгийн анх ажил хийм байсан да. Судалгаа хийх гээд тэгээд зүгээр ингээд департаментынхаа зарын самбар энэ хайж явж байгаад юу болоод тийм хортавд судлалын төвд волонтер аавна гээд Сандрын ажилтаа авна гэгээд computer programming тэгээд тэнд очиод ажиллаж байгаад тэгээд тэндээ яг цалинтай ажилд ороод туслахаар ороод тэгээд тэнд би нэг 4 жил ажилласан юм замаараа нөгөө нэг тийм fellowship интерээс аваад хортавдрын хэсэг тэгээд тэндээ болохоор би нэг тийм DNA methylation study дээр ажилладаг байсан. Тэгээд тийм болохоор миний нэг биологи, bioinformatics background айгу ихтэй болсон. Тэгэл түүнээс хойш тэгэл энэ ажил хайхтаа нэг тиймэрхүү биотехнологийн чиглэлээр ажиллаж ирсэн. Тэгээд энэ Bay Area-д байж ихтэй ажлууд руу apply хийхдээ тэгээд тэр том компаниуд руу apply хийсэн. Тэгээд specific тусгаалan нөгөө bioinformatics-ийн яг миний experience туршлах талтай компаниудыг хайгаад тэгж яаж явж байхдаа манай компани гарч ирэл. Тэгэл компанид apply даа. Би чинь нэлээд олон газар руу apply хийсэн. Тэгэл apply-даа л Монгол олон компанид apply хийсэн. Гэтэ юу ихэнх нэг олон улсын аудитингингүүд баг ихэнх нь бол үгүй гэдэг юм билээ. Тэгэл тэн жаахан төвхтэй. Гэхдээ яг ингээд зөв компани олчихмод болно. Ихэнх компанид тийм дижитал компаниуд apply хийхдээ нэг консалтингаа дамжуулж apply хийдэг. Тэрс жаахан дэм юм билээ. Угаасаа тийм консалтинг хийдэг компанид хүн зуучилж өгдөг болохоор тэгээд яг харангууд тэгэл тийм визентний асуудал тэгэл олон савитын болоод байнгут татгалцаад ундаг. Тэгэл бусад компаниуд руу болохоор тэгэл нэг хоёр компани би нэг компанид нэг IT consulting компанид нэг 2 сар байж үзсэн. Тэгээ байж исэн чинь манай компани над руу холбоо бариад тэгээд энэ дэш яслаг өгч байгаа л тэгэл ийш оролцсон. Манай компани юу амтан урамлын генийн кодыг тайлдаг. Тэгээд саяхнаас одоо энэ хортавдрын чиглэлээр бас судалгаа хийдэг бүтээтгүн гаргацсан байгаа. Тэгээд би яг тэрэн дээр голчлон ажилладаг. Тэгээд амтан урамл одоо
дэлхийд амьдарч байгаа бүх органик зүйлс чинь одоо нэг дөрвөн амино acid кодоос тогтдог гэж байгаа шүү дээ. ATCG гэдэг. Тэгээд хүн жишээд одоо 3 тэрбум тийм молекулаас тогтдог. Тэгээд 23 хромосомд ингээ хуваагдсан байдаг гэдэг. Тэгээд тэр яг ямар дараалал яаж хуваагдж байгаа нэг чухал. Тэгэнгүүт одоо бүх ургамал амтан өөрийн гэсэн онцгой тийм одоо генийн код цувраа кодуудтай. Тэгээд жишээлбэл одоо хамгийн ойрхон гахааны болохоор 2.7 тэрбум байдаг байхгүй юу. Тэгээ хүнтэй айгаа хамгийн ойрхон гэж үздэг. Баг 20 хэдэн хромосом билээ. Тэгээд хамгийн одоо төвөгтэй нь ургамлын аймаг хамгийн төвөгтэй гэдэг. Жишээлбэл одоо гүзээлт гэнэ. Гэхэд одоо хэдэн 8 билүү 10 тэрбум тийм кодоос тогтдог. Тэгээд биднээс одоо яг тэр код нь одоо ямар дараалалаар тэр ATCG-ийн байна вэ гэдгийг нь одоо тайлж өгдөг. Тэгээд яг тэрийг мэдснээр яг ямар ач холбогдолтой юм бэ гэхээр одоо хэвээ ургамал байх юм бол одоо чи яг одоо ямар хэсэгт нь одоо ямар өвчин одоо тусч ийн тэр өвчнийг нь айлах талаа одоо генетикийн одоо өөрчлөлт хийж болно гэх юм уу те. Эсвэл одоо илүү өндөр ургуулдаг эсвэл хурдан ургуулдаг болмоор яг тэр генийг нь олохын тулд чамд генийн цуваа код нь ихлээр байх хэрэгтэй. Тэгээд тэр генийн код доторс ингээ олдог. Ямар ген байна вэ гэдгийг. Тийм. Тэгээд тиймэрхүү юм хийдэг. Одоо яг сүүлд гарсан би одоо research and development гэдэг салбарт нь ажилладаг. Тэгээд одоо миний яг гол ажиллаж байгаа бүтээгдэхүүн нь болохоор тийм cancer research kit гэх юм уу да. Тэр нь болохоор одоо cancer хорт хавдрын эсийн одоо генийн код нь эвдэрсэн байдаг. Яг жирийн эсээ бодонгод. Тэгээд 23 хромосом байлаа гэдэг хромосомууд ингээ хоорондоо эвдрээд ингээд тэгээ ууг нь болохоор жирийн эс одоо тэр хэвээ ингээ генийн код ингээ эвдэрч гарахад ингээ өөрсдөө засдаг байхгүй одоо. Тэгэнгүүт ямар нэгэн одоо алдаагаад гадны нөлөө ч юм уу те эсвэл ингээ мутац болоод тэр зөв засагдах биш ингээ буруу засагдаад явчихгод одоо хорт хавдрын эс нь үүсээд тэгээд яг тэр буруу засагдсан одоо жишээлбэл мангар хурдан үүсдэг эс болох ч юм уу те тиймэрхүү алдаа гаргадаг тэгээд тэр нь cancer хорт хавдрын эс болж байгааг нь биднээс одоо тэр хорт хавдрын эс нь ямар бүтэцтэй байна вэ гэдгийг нь олж нээдэг гэхүү те тэгээд тэрийг нь хуваа биднээс олоод нээчих юм бол одоо засах юм эсвэл одоо яг тэр эсэд зориулсан одоо тусгаал юм гарах боломжтой гэхүү дээ. Тэгээ хамгийн алдартай нь юм бол одоо тэр childhood leukemia гэдэг одоо бага насны хүүхдийн цусны хорт хавдрт ингээд тийм яг хромосом 8 байна 21 ингээд нэгдсэн байдаг. Тэгээд тэр хоёр нийлсэнс болоод яг нэг тийм тодорхой ингээд муу протеин үйлдвэрлэж эхэлдэг. Тэгээд тэрийг нь хүмүүс анх нээгээд тэгээд яг энэ хэсэгт нь одоо энэ хоёр нэгдсэн учраас ингээд муу хромосом боо протеинийг үйлдвэрлэж байгаа юм тийм олцсон учраас яг тэр протеинийг үйлдвэрлэдэг протеинийг ингээд дарах юм олцсон. Тэгээд тэр нь болохоор амар breakthrough одоо онцгой мэдээ одоо хин эмчилгээ болсон гэж байгаа байхгүй айгаа алдартай. Тэгээд одоо бүх одоо янз бүрийн cancer ч өөрсдийн гэсэн тийм онцгой одоо эвдэрэлтэй байдаг. Тийг нь яг юм нэдэг гэхүү дээ. Хүний одоо хамгийн анх одоо 2001 онд одоо next generation sequencing гэж гарсан байхгүй юу? Illumina гэдэг нэг амар том компани байдیں۔ Одоо хүний генийн кодыг одоо DNA sequencing гэдэг одоо монголоор одоо би яг юу ч болохоо мэдэхгүй байна л да. Тэр нь болохоор юу гэхээр одоо ингээд эс аваад тэр эсийг нь одоо ДНК-гийн кодуудыг ингээд хааж болно их үү баг. Тэгээд ямар цугаас тогтсныг нь олдог хөө. Тэрийг нь одоо ингээд тэр next generation sequencing нь болохоор ингээд мангар хурднаар ингээд мангар олон жижигэн одоо жижигэн код генетикийн кодын эсүүд ингээд авах боломжтой. Тэгэнгүүт хамгийн төвөгтэй асуудал юу гэхээр чамд л ингээд мангар бол ингээд тийм одоо нэг жижигэн ДНК-гийн хэсэг байхад ч одоо ATCG гэдэг байгаа штэ. Ингээ мангар олон хуваах. Тэгэнгүүт тэр компьютерт оруулангууд зүгээр чамд энэ дөрвөн үсэг өгч байгаа байхгүй. Тэгээд одоо яг тэрийг одоо тэр дөрвөн үсгээс тогтсон ингээд ийм үсгийн цувааг чи одоо ингээд зөв байдалд нь оруулах гэсэн үг байхгүй. Тэгээд тэр нь болохоор Монголд нэг тийм тоглоом байдагтай эвлүүл тоглоомод нэг тийм янз бүрийн холбоотой. Монголоор одоо юу гэдэг вүлээ? Нэг тийм анснаа нэг зураг эвлүүлдэг шүү дээ. Одоо айгаа жижигэн жigsaw puzzle.
Тийм. Яг тэр шиг хүү да. Тэгээд чамд тийм одоо ДНК-гийн ингээд урт өсгөн цуунаад өгсөн. Тэгээд чи тэднээс ингээд зөв байрлалд авах хэрэгтэй. Тэр нь л айгуу том одоо computer science-ийн проблем байдаг байхгүй юу? Одоо substring search гэдэг. Тэгээд тийм болонгууд яг тэр хэсэг дээр ирээд ингээд computer science юм ингээд IT, data science тэгээд биологи хоёр нийлдэг гэхүү дээ. Тэгээд би анх ДНК-г амар сонирхдаг байсан. Тэгээл тэрүүгээр нэг судалгааж үзэх юмсан гэж ягаал нөгөө хот авдрын төвд очиод тэгээл яг тэр ATC-ийг үсгүүдээ үзээл датан дээр ажилладаг. Тийм 10 жилд бол тэгээл баг 2 дугаар ангиас хойш матери авсан дөө. Амар би нэг тийм лаг байгаагүй. Манай найзууд амар лаг гараад байсан. Тэгээл би хамгийн сайн явсан нэхэд улсад 3-т орсон юм аа. Хэдэн онд лээ? 9 дугаар ангид байна уу 10 дугаар ангид та. Тий. Тэгэл нэг тийм мисэр одоо альбадад хаяа нэг 2-3-т орно. Тэгэл нэг тийм ихөө. Тэг юу нэ тэгэл материал амар их явчихдаг. Тэг 2 дугаар ангиас хойш тэгэл баахан математик засвал. Тэр нь яг тийм нөгөө нэг энэ жирийн Silicon Valley-гийн tech компаниудыг бол өөр юм санагдсан. Ялангуяа тэр болохоор одоо domain knowledge гэх одоо яг тийм тэр салбарын туршлах хэрэгтэй гэх юм уу? Баг зэрэг. Гэхдээ ер нь бол ингээд өөрөө сурах гэсэн хүмүүс их юм бол гайгүй. Тэгээ миний бодлоор ороход бол тэр энэ том tech компаниудын шалгуурыг бодвол амар санагдсан. Нэг тийм алгоритмын хүнд юм асуугаагүй надаас. Гэхдээ яг тийм ДНК тэгэл ген мэн human genome-тэй холбоотой асуун мэдээж яг туршлагатай тиймэрхүү юм асуусдаг байсан. Тэр яг амархан байсан шүү дээ. Би зүгээр apply яг надад бутаж холдоо байсан жаахан утсан санагдаж байна. Би чинь нэг вэ 2 сарын өмнө резюмег явуулаад тэгээ угаас над ямар ч reference хийж өгсөн хүн байгаагүй зүгээр резюмег явуулсан байсан. Тэгэл тэр дундаас миний резюмег хүн аваад надтай холбоо бариад тэгэл яслага авъя гээл. Тэгээд анх яслага авснаас хойш 7 хоногийн дотор миний offer ирэл тэгэл очсон та. Тэгтээ бас юу ингэж бол хүмүүс нэг Bioinformatics гэдэг заавал биологи үтсэн байх ёстой гэж боддог байх л та. Үгүй. Би бол биологийн нэг ч анги авч байгаагүй. Тэгээ бүгдийг нь тэгэл өөрөө сураал тийм нэг cancer research center-д ажилладаг байх та тэгэл нэг дэлгэсэн дээр ингээд баахан Wikipedia-гийн article гаргаж ирэл protein ДНК энтэйгээл уншаал сууж идэг гэсэн тэгэл. Тийм болохоор нэг тийм заавал биологийн хичээл авах хэрэгтэй мосоо гэсэн шаардлага байхгүй. Гэхдээ мэдээж байвал илүү одоо insight тийш гүн мэдлэг байж магадгүй юм. Байдаг яах вэ? Би чинь яаж юм аа. Уугнээс ажиллаа гэж боддог байсан. Төгсөөчүүд grad school орж бодчихсан байхгүй. Тэгээ баг тийм болохоор ингээд 4 жил ингээ баг ингээд баахан судалгаа хийгээ явцсан. Тэгээд cancer center-д судалгаа хийжсэн. Тэгээ би бас Германд нэг IT яг тийм биологи талтай газар бас судалгаа хийжсэн. Тэгээл бүх миний хангад ямар ч industry experience байдгүй байхгүй одоо яг software developer-уудын хийдэг юм. Жишээлбэл software developer гэдэг тийм tech company-д internship хийдэг шүү дээ. Надад ямар ч тийм internship experience байхгүй. Бүгд судалгааных. Тэгээл тэгж явсаар л тэгээ би нэг тийм яг төгсөж жилээ ингээд хитэн grad school apply хийж байгаа. Тэгээд 2-3 мастерын сургууль аваад бусдад нь бүгдэнд нь reject болсон байхгүй. Тэгээд за мастер сурч яах юм гэж бодвол тэгэл шууд ажиллаа хайж эхлэе гээл. Дээрээс 8 оёотож ажиллаа хайж гисэн. Тэгэл би чинь 4-5 сар төгсгөөс нэг 1-2 сар өмнөөс за grad school бүтгэхгүй маань энэ ажиллаа хайя гэж бодоод тийм тэгжсэн. Тэгэл мэдээж computer science program бичдэг байвал зүгээр scripting тэгээд одоо нөгөө нэг гол тийм алгоритмын бодлогод бас бодох хэрэгтэй тийм. Тэгээд яг ингээд найдас яг зүгээр ингээд IT компанид ажиллаж найдас асуугаад тэр нөгөө нэг тийм алгоритмын янз бүрийн алгоритмуудыг ингээд интервьюд ороход бэлдсэн алгоритмуудыг баг хэрэглэдэг үгээд манай ажилдаа болохоор ингээд янз бүрийн баг ихэнх нь хэрэглэнэ. Тэгээд өөрөөсөө нөгөө нэг би яг нэг алгоритм development дээр нь ажилладаг болохоор тэгээд яг тийм айгүй олон танил биш ингээ янз бүрийн сонирхны алгоритмууд аавн алгоритмуудыг имплемент хийх болно. Тэгэл modeling, statistical modeling тэгэл хийн. Тэгэхээр math чухал, статистик айгүй чухал, шугамын айлгой айгүй хэрэгтэй баг. Тэгээд мэдээж programming алгоритм. Тэгэл юу тэгэл өөрөө сурах гэж бодож байгаа бол тэгэл хичээвэл тэгэл нэг асуудал байхгүй тий. Тэгэл бүх мэдээлэл чинь угаасаа интернетд байгаа. Тэгэл Google дээр би чинь за анх
Тэмүүгээс асуугаад тэгээд ямар scholarship-ийн төрөл байдгийг ингээл тэгээд тэдүүсийг нь судлаа тэгээд ямар шалгуурууд хэрэгтэй байдгийг нь олно тэгээд харахад юу нь бол тэгээд TOEFL IBT TOEFL өгөх хэрэгтэй тэгээд SAT өгөх хэрэгтэй яг ингээд freshman орж байгаа бол гэхдээ трансфер хийж байгаа гэсэн Монголоос би трансфер хийх сайн мэддэг. Би freshman орж ирсэн болохоор тэгэхээр SAT өгөх ёстой тэгээд TOEFL өгнө. Энэ хоёр тэгээд сургуульд байгаа апплайт тийм хамгийн чухал нь том чухал хэсгэнд нөгөө эсээгээ бичих гэдэг. Тэр айгуу төвхтэй тэгэл одоо сургуулиас ч надаа нэг тийм асуулт суугаад тэрэн дээр үндэслэж эсээгээ бичихтэй болно. Тэгэл багш нарын тодорхойлох хэрэгтэй. Тэгэл юу нь бол тэгэл нэг яг тодорхой байд нэг 6-7 юмнууд байхаа. Тэгэл тэдүүсийг хангацсан байгаад тэгэл апплайтад нэг асуудал байхгүй тий. Тийм тэгээ хамгийн их цаг орох нь бол нэг хоёр шалгалтандаа бэлдэнэ. Тэгээ эсээгээ бичгээд хамгийн их цаг ордог байхгүй. Тэр болохоор merit based scholarship гэдэг нэг academic одоо хичээлийн on student high school-ийн дүүнж сайн байх юм бол мөнгө гэдэг. Тэр нь тал нь байсан санагдаж байна. Тэнгүүд Ohio State руу. Тэгээ Ohio State авахтаа бүрэн тэтгэлэг авч ирсэн. Нэг хожид болоод шилжихэд бол амархан байд юм шиг байлээ. Нөгөө нэг яг өмнөх одоо IBT TOEFL-ийн оноогоо явуулна. Тэгээд өмнөх SAT-ийн оноог явуулаад тэгээд дахиад эсээгээ бичээл. Тэгээд дахиад тодорхойлтуудаа аваад тэгээд явуулна л да. Нэг ялгаа. Тэгээд GPA тэгээ 2 жил юм болчингод бүр амар болчих юм шиг байлаа. SAT-ийн score энэ хэрэг байхгүй. Тэгээд яг тэр нэг 2 жил сурсан чиглэлээ сурсан дүнгууд байна да семестрийн дүнтэй авчдаг. Тэгээ яваачдаг. Тэгээ зарим найз чинь community college бас ирээд тэгээд тэндээсээ сургуулиуд руу шилжиж авах нь бас нэлээд байт юм билээ.